нэгж байгууллагуудад очиж байгаа янз бүрийн тэр давхардал, хүнд суртал, тэр лиценз зөвшөөрөл олгохоос өсвөлэд энэ янз бүрийн шатраалсан шалгалтууд, нэг ижил чиглэлийн шалгалтууд ойр ойрхон очиж байгаа энэ төрийн хүнд суртал юмнуудыг л жаахан багасгах чиглэлээр ажил гэдэг үл үүрэг өгсөн юм л да. А тэгээ энэ үүрэг өгсөний дагуу засгийн газраас хууль зүйн яамнаас боловсруулж оруулж ирж байгаа энэ хуулийн төсөл бий бол шүүмжилтэй хандаж байгаа. Улсын хурл хяналтын байгууллага бол эрсдэл цоорилж хяналтаа тавьдаг аа. Одоо энд наад татвар гайлчин тийм болцсон шүү дээ, болоод нэлээд удаж байгаа. Нилээн эрсдэлтэй гэсэн тийм аж ахуй нэгж байгууллагуудад бол давтамж нь нэлээд ойрхон шалгалтуудаа явдаг. Эрсдэл ажиглагдахгүй яг ингээд шударгаар хуйлаа биелүүлээд явж байгаа аж ахуй нэгжүүдэд бол ерөн шалгалт орхоо болоод удаж байгаа шүү дээ. Тийм шинчилэл явдсан. А энэ шиг мэрэгжлийн хяналтын байгууллага эрсдэлтэй суурилаад эрсдлийнхаа үнэлгээг гаргаад эрсдэлтэй тийм аж ахуй нэгжүүдэд бол юу зогсоох байдгүй тэр давтамжаа ойртуулад байнга шалгалтаа хийж яхас өөр арга байхгүй. Хүнсний аюулгүй байдлын эрүүл мэндийн үйлчилгээний эмнэлгийн хэрэгслийн гэдэг хүний өдөр тутмын үйл ахуй амьдрал аюулгүй байдалтай холбоотой амьнас аюулгүй байдалтай холбоотой энэ хяналт шалгалт гэж мэрэгжлийн хяналтын байгууллага явуулж байгаа шин. Дээр нь байгаль орчны гэд одоо хор хохирол нь тооцогдоход хүнд а нэг хор хохирол учрахад бол нөхөн сэргээгдэхгүй. За дээр нь барилгын хяналт байна. Зам гүүрний хяналтууд байна. Эднэр ингээд дан аж ахуй нэгж байгууллагуудын энэ хяналтууд жишээлгэж зогсоход энэ хуулинд авч 3 жил зогсоно. А гомдол мэдээллийн дагуу өрнө. Гомдол мэдээлэл гарахгүй байвал яах энэ асуудлууд дээр. А дээр нь хууль хэрэгжүүлэх үүрэгтэй гэж байгаа. Үүрэгтэй тэгтээ санаатай болон санамсаргүй алдаа зурчил гаргаж байгаа зөндөл юм байгаа шин. Хуулиа мэдээд байдаг. Амьэржлийн хяналтын яг тэр зөвлөн туслах үйлчилгээ нь яваагүйгээс болоод тухайн үедээ аж ахуй нэгж байгууллага нь санамсаргүйгээр тийм одоо стандартын гэдэг юм алдаа гаргацсан байж байгаа тэрнээс нь хор хохирол учруул яах юм. Энэ чинь байнгын нөгөө нэг төлөвлөгөө шалгалтын үеэр гардаг засаг сайжруулаад явдаг юмнууд байхгүй юу? Ер нь энэ аюулгүй байдлаас иргэдээ эрсдлээс хамгаалж энэ хяналтын байгууллага байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ард иргэдэд учирж байгаа энэ хор хохирол энэ 3 жилдээ нөхөж дараа нь хяналт шалгалт хийхгүй өгч байгаа байхгүй бас хуйланда нөхөж хяналт шалгалт хийхгүй. Тэгэхээр хэн хохирол энэ хяналт шалгалт хийгээгүйгээс болоод ард иргэдэд болон улс оронд хор хохирол учрвал хэн хариуцах вэ гэхээр буруутай итгээд л хариуцна гэж чиж. Уу буруутай итгээд хариуцах нь тодорхой. Тэгвэл тэрэнд хяналт шалгалт хийх үндсэн чиг үүрэгтэй мэрэгжлийн хяналтын болон бусад хяналтын байгууллагууд ямар ч хариуцлага хүлээхгүй үлдэнэ гэдэг ийм асуудал яригдаад байгаа байхгүй юу? Тийм юм байхгүй. Тийм болохоор энэ дээр ийм улсын хурлаас үүрэг чиглэл өгсөн гэд ийм юм оруулж ирж байгаа бол харамсалтай. А энийгээ бол тэгээд ажлын хэсэг мэсэг дээр засаа сайжруулдаг явъя гэдэг юм ярьж ийн лээ. Яг яаж засаа сайжруулахыг гэдэг юмнууд нь тодорхойгүй байгаа болохоор энэ дээр бол үнэхээр ойлгомжгүй асуудлууд их байгаамаа. Мэргэжлийн хяналт болон бусад хяналтын байгууллагын чиг үүргийг алдагдуул чадвахыг бууруулж ер нь наадах чинь бол тийм нэгэн тийм асуудалтай хувь орж ирсэн шүү гэдгийг бол хэлээд байгаа. Би бол энэ дээр үгэл хэлж байгаа юм. Асуугаад ахын байхгүй. За зочид танилцуулъя. Улсын хурлын дэд дарга Төмөрбаатарын аюул сайхан улсын хурлын гишүүн Мөнхбагийн Мөнхөөгийн оюун чимэг нарын урилгаар Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За одоо манай Чингэлтэй дүүргийн 25 жил яваа тохиож байгаа. Одоо манай Чингэлтэй дүүргийн нийслэлийн төлөөлөгчд Иргэдийн хурлын төлөөлөгч дөрвөн бүрэлдэхүүнээрээ төрийн ордонтой танилцж байна. Тав ихэнх улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт, эрүүлэн газ жаргал, сайн сайхныг хүсэрэё. За гишүүгийн Нямбаатар сайд. За баярлалаа. Яг хөө сая би Баатарлаг гишүүний хэлсэн санал дээр би бас их хурлын гишүүний хувьд гурван зүйл хэлье гэж бодож байгаа. Хяналт шалгалтын давхардлыг арилгах чиглэлээр Монгол Улсын Засгийн газар хэд хэдэн ажлыг зохион байгуулж байгаа. Тухайлбал бол энэ 5 дугаар сард төрийн хяналт шалгалтын тухай хуулийн шинжилсэн найруулгыг өргөн барьхаар төлөвлөж байгаа. Өөрөөр хэлбэл нэг аж ахуй нэгж байгууллагад хэд хэдэн төрийн хяналт шалгалт давхардаж хийгдэг энэ
үйлдийг бүхэлдэн таслан зогсоохоор хуулийн төсөл явж байгаа. Хоёрдугаарт одоо их хурлын дараа цаг өгвөл зөрчлөлийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийнхаа шинэчлэн найруулгын төслийг бас өргөн барьхаар засгийн газар бэлдсэн. Энэ дээр бид нар өнгөрсөн хугацаанд 280 гаруй хууль тогтоомж дээр энэ зөрчил оногдуулж байгаа энэ зүйлүүд дээр дүн шинжилгээ хийсний үндсэн дээр зарим төрлийн зөрчлүүдийг үндсэнд нь арилгасан энэ шин төслөөр. За энтэй адилхан төрийн хяналт шалгалтын тухай хуулиар хэд хэдэн давхардаж ирж байгаа энэ хяналт шалгалтуудыг арилгаж нэг л одоо тэр мэрэгжлийн хяналтын байгууллага нэг л төрлийн хяналт шалгалт яг тухайн чиглэлээр тухайн аж ахуй нэгж байгууллагад хяналт шалгалт хийдэг ийм тогтолцоо руу шилжчихэр болж байгаа юм аа. Би зүгээр Баатар хөлөг гишүүний хэлж байгаа тэр эрсдэл цөөрлсөн төрийн хяналт шалгалтаа үлдснийн зогсоох боломжтой гэдэг зүйл дээр яагаад ч бид боломжгүй гэдэг л байр суурийг өчөктөрчихсэн төрийн байгуулалтын байнгын орон дээр хэлсэн. Өөрөөр хэлбэл эрсдэлт цөөрлсөн гэвэл бүх хяналт шалгалт эрсдэлтэй. Бүх төрлийн хяналт шалгалтыг явуулахгүй л эрсдэлтэй гэдэг ийм дүгнэлт байна. Тэгэхээр энийг ингээд зааглаад мүлжөөд хяналт шалгалтыг оруулж ирнэ гэвэл ерөөсөө төлөвлөгөөтэй хяналт шалгалтыг зогсоох ямар ч хяналт шалгалт үлдэхгүй болчиход байна. А гагцгүй шууд орлого бүрдүүлдэг эрүүл мэнд нийгмийн даатгал татвар зэрэг энэ хяналт шалгалтуудыг бол тогтмол төлөвлөгөөтэй хяналт шалгалтаа хэвээр үлдээ. А бусад мэрэгжлийн хяналтын байгууллага болон мэрэгжлийн хяналтын байгууллагаас гадна 16 субъектийн хийдэг энэ хяналт шалгалтуудыг бид нар төлөвлөгөөтэй хяналт шалгалтыг ядаж аж ахуй нэгжүүдээр очлуулахгүй энэ дарамтыг нь бууруулж 3 жил болёо. Аж ахуй нэгж байгууллагууд хууль тогтоомжоор хүлээсэн өвөрг хариуцлага өөрөөсөө энэ хугацаанд хэрэгжүүлж биелүүлэх ёстой шүү. Хор огрол учирсан тохиолдолд хуулийн хариуцлага өөрөөсөө хүлээн шүү гэдэг бас ийм хариуцлагын гэрээ байгуулах замаар төлөвлөгөөтэй хяналт шалгалтыг 3 жилийн хугацаатаа зогсооё л гэдэг л ийм агуулгатай орж ирж байгаа. За одоо Давааджанцгийн сарын гэрэл шүү. За COVID-19 улмаас аж ахуйн нэгжүүд маань бол үүд хаалга барьсан. Хамгийн сүүлийн статистик